Монгол телевизийн бүтээл. Төс асуулах юм байна. Тэр үрсэнд орох юм байна. Цогт ажиллаж байна. Энэ баг байсан байсан болгож байгаа. Энэ тодорхой олчлаа даа. Уснаас нас. Хүснээс нүрэ юм шүү дээ. Нүрэ гоо хаа. Асуулах дээрээс. Үгүй. Асуулах уу тус уу. Уу тус уу. Уу тус энэ орох уу. Уу тус уу юм шүү. Харсны ус хэрэг явуулах хэрэг. Мүс юм. Ямар ч ус мүс юм лөө. Хэлцэл таарах байх та. Мүс. Дахиад л манай залуу шийтгүүлэх нэ. Энэ далгуурын шийтгэл бол чимээгүй бахтан дээрээс нь харцны ус асгав. Даалгыг маш амжилттай биелүүлж хамгийн их мөнгөнд дүн болох 100 сая төгрөгийг авч чадлаа. Шийтгүүлэгч даалгыг маш амжилттай биелүүлж багтаа 100 сая төгрөг авчирлаа. Илүү их шийтгэл үзэхийг хүсвэл ойроогоос та бүхэн сар синдэй сайхан шинэлэрээ. Онцгой бүтээлийг ойроогоос